За өчигдөр байнгын орон дээр гандар генералын танилцуулга орж ирсэн. Тэгээд ер нь гишүүд бас нилээд детальчилсан асуулт асууж тэгтээ нилээд товчхон хариулт авсан байгаа. Тэгээд цэргийн үний хувьд товч өгөө тодорхой хариултыг эрхэмлдэг хандлагатай юм уу гэж харагдаж байна. Яг тэр бол байх зүйл баха. Гэхдээ бас нэмж тодруулж асуумаар юмнууд байна л да. Эхний ээлжинд бол өчигдөр байнгын орон дээр яригдсан төсвийн асуудал, төсөв бүрдэхгүй байгаа бид нар бол яг таны танилцуулга орж ирэх юм өмнө батлан хамгаалах салбарын төсвийн талаар ярилцсан. Тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллагаас болон гаднаас тусламжаар орж ирдэг төсвийн асуудал бүрдэхгүй юм удааширж байгаа, энэ гадаад хүчин зүйлээс хамаарж байгаа юм асуудлууд бол байна. Тэгээд та бол инхийг сахиулах хүчинд өөрөө ажиллаж байсан. Манай батлан хамгаалах салбарт бол инхийг сахиулах хүчинд оролцож байгаа оролцоо бол асар чухал үүрэг оролтой. Монгол цэргийн нэр хүндийг олон улсын тавцанд өргөсөн асар чухал үйл ажиллагаа гэж бол би хардаг. Тэгэхээр сувилагчдын асуудал байна. Одоо хэд хэдэн рот явсан. Тэр инженерийн рот явах тухайн асуудал бол хэдэн жилийн өмнөөс яригдчихсэн. Тэр энэ бэлтгэл ажил юу болж байгаа вэ? Энэ дээр ер нь таас өөрөө салбартаа ажиллаж байгаа хүний хувьд энэ талд анхаарч ажилласаа гэж нэгдүгээрт бас хэлмээр байна. Хоёрт бол таны бас энэ бэлтгэл ажил ер нь энэ төсвийн бүрдэх зарцуулалтын хүндрэлтэй холбоотой энэ бол төр зүрийн асуудал болоо гэж бодож байна. Урт хугацаанд эдгээр асуудал бол илүү тогтворжиж төсөв бол цаг тухайдаа бүрдэж энэ үйл ажиллагаа маань жигдрэх баха. Тэгэхээр энэ дээр таны ер нь урт хугацааны алсын хараа бодлого байр суурийг бас сонсомоор байна. За хоёрт нь бол одоо би зөв ойлгосон хэсгээ мэдэхгүй байна л да. Иргэдийн эвлэлтэн нэгдэх хэрэгчлөө бол маш чухал. Энийг бол хамгаалах байр суурьтай байдаг би. Бас цэрэг эх оронч үйлслийг ард нийтийн дунд бэхжүүлэх асуудлаар бол бас дэмжсэн байр суурьтай байна. Сая бас бол гүшүүнч гэсэн хэлж ийн одоо иргэний зөвлөл байгуулах, орон нутгийн хамгаалалт, дээр үе зэрэгжилтийн хичээл гэж ордог байсан. Одоо олон нийтийг бол энэ цэрэг батлан хамгаалах үйлст зөв ойлголт төрүүлэх, дэмжих ийм хандлагатай байх бол маш чухал. Багаас нь зөв хүмүүжүүлэхэд бол энэ боловсролын системтэйг уялдаж ажиллах бол чухал. Гэхдээ нөгөө талдаа мөрдөс зүйлсэн цэргийн өндөр албан тушаалтан хүмүүс төрийн бас байгууллагаар дамжин одоо зарим сошиал дээр бичиж байгаа комментууд нь бол эх орон дуудахад босцоо аль одоо ер нь босхоос өөр аргагүй байдалд орлоо гэх мэтчлэн өчигдрийн одоо миний хэлсэн үгний дор бол тийм байгаар за энд бол бас давтаж хилэнгүү олон төрлийн хараалт тэнд бол байсан. Энийг бол хэлж цаг үрээд яхав. Гэхдээ энэ ерөнхий хандлага бол их тийм таагүй байна гэдэг бас миний зүв бэжэ гэдгийг харуулсан. Тэгэхээр та олон сая одоо иргэдийн эвлэлт нэгдэх хэрэгчлөө нээлттэй гэж хэлж байгаа нь тийм төрийн бас байгууллага байгуулад мөрдөс зүйлсэн одоо өндөр албан тушаалын офицерууд тэр дунд ороод одоо босох цаг боллоо гэх зэрэг үг бичиж байгаа. Энийг бол та зөв гэж хэлчлээ гэж би ойлгоод байна. Би буруу ойлгоо. Таны хариултыг бас бас хүүгшүүний асуултанд товчхан хариулсан хариултаа жоохон дэлгэрүүлнэ үү гэж хүсэж байна. За баярлалаа. За 82 дугаар микрофон. Нэр дэвшигч асуултанд хариулна. За ундаа гишүүний тавьсан асуултанд би дэрэсний баасан хүүгийн гишүүний тавьжсэн тэр санал хэм асуулт гэх юм уу энэ асуулт би өөрийнхөө үзэл баримтлыг хийж өөрийнхөө байр суурь. Энд бол би одоогор яг хадамшаал төмлөгдөөгөө болохоор яг энэ дөр бол би аль биесний байр суурь гэж хэлэхгүй. Энд бол миний зөвхөн хувь хүний байр суурь байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын инхэл сахиулгын ажиллагаа бусад ажиллагаанд бол манай зөвсөгчний гэхгүйгээр төрийн зэргийн аль багшд бол энд оролцож байгаа. Эдгээрийн оролцоо бол олон улсын түвшинд үнэхээр үндэс сайхан үнэлэгдэж байгаа. Энийг сайхан хөгжүүлэх бодлогын суурь бичиг баримтууд бол төр засгийн хэмжээнд бол гарцсан байгаа. Гэхдээ яг энэ төсвийн бүрдүүлэлттэй холбоотой таны хэлжээс асуулт дээр бол энд хүндрэл үүссэн байгаа. Гэхдээ бол бид нөр яг энэ төсвийн хүндрэл бэрхшээл гэхээсээ илүү бас энэ инхий дэмжих ажиллагаанд оролцуулах энэ нэгжийн бол нүбийн инхий сахиулгын ажиллагааны газарт бол бүртгүүлсэн байж байгаа. Гэхдээ бид нар бол яг нүби инхий сахиулгын ажиллагаанаас шалгалт ирэхэд бол эдгээр нэгжийг бол шалгуулахд бэлэн байна гэсэн үг байна. Иймд бол бид нар бол яг энэ төр засаг дээрээсний хурлаасаа бол яг энэ батлан амгалан салбарын төсвүүдээр бол яашгүй дэмжлэг авах шаардлагатай байна гэдгийг бол хувь хүнийхээ зүгээс бас хэлэхээр байна. За
Энэ эвлэн нэгдэх эрх чөлөөний асуудал бол зэргийн албаач яг үүргээ албаач хийж байгаа зэргийн албаач зүйл тодорхой хэмжээний эрхийн хязгаарлалтаа өгдөг бид нар. Биднэрүүд бол эрхийн хувьд бол яг улс төр улс төрөөс бол ангид байна гэсэн хуулийн залтаа байдаг дүрмээр дээрэж. За таны яриад байгаа яг энэ төрийн өндөр цолтой зэргийн албаагч нар эх орон дуутах юм бол босход нэгдэхэд бэлэн байна гэдэг асуултыг бол одоогөр яг энэ зураг дээр би бол сайн мэдэхгүй байгаа. Гэтэ энэ Twitter дээр тавигдсан зураг дээрээ сарахад бол яг одоогөр бэлтгэлд байгаа. Гэсэн дээ тэтгэвчтэй гарсан ийм генерал цолтой иргэд байна л гэж би хэлж байгаа. Түүнээс бол яг энэ дээр яг альбус үүргээ гүйцэтгэхэд явж байгаа манай зэргийн албаагч бол энд ороод нэгдсэн асуудал нэгч байхгүй шүү гэдгийг би хэлмээр байна. За ер нь бол зэрэг их хоромч үзэл бол зөвхөн энэ парламент салбар гэхгүй манай Монгол улсын аюулгүй байдал бол аюул чухал асуудал гэж би хувьдаа үзэж явдаг. Тэгээд бол гүшүүн төрөө хэлсэн байгаа энэ иргэн зэргийн харилцааны хөгжүүлэх шин шатанд гарах асуудал дээр бол бид нүр цаашдаа анхаарч ажиллах зүйтэй гэдгийг бол хөөгний зүгээс дүгнээд бодож явж байгаа гэдгийг танд хэлмээр байна. Тэгээд яг хариулт авч байгуул би шаардлагатай бол танд тусгаалan таны өрөөнд тодорхой илтгэж болно гэж хэлдэг. За, ондраг шүү нэмэлт 1 минут тодруулсан. За, баярлалаа. Ер нь энэ төрийн бас байгууллага байгуулагдаад аймаг болгон салбар зөвлөлтөө энийг нь засаг дарга ахалж байгаа явдалд бол би их гайхаад байгаа юм л да. Засаг дарга одоо тийм их цаг завтай юм уу? Өөр ажил алах уу тэр улсуудад? Тэгээ засаг дарга гэдэг бол улс төрийн албан тушаалтан. Тэгэхээр энэ дээр бол би аль нэг нам одоо миний гишүүн байгаа нам өөр нам энтрийн талаар би ярьж байгаа юм биш. Ер нь бол зүгээр урд хурдтай ажиллаа хариуцлагатай хийх хэрэгтэй. Маш их завгүй байдаг албан тушаалтан иргэдийн эвлэлтэд нэгдэх хэрэгчлөө бол байх хэвээр. Тэгээ салбар зөвлөлтөд төрийн бас байгууллагын салбар зөвлөлийн дарга болол ингээд яваад ах тийм их цаг завтай улсууд юм уу гэж энэ аймгийн засаг дарга нар бол би гайхаж байна. Тэгэхээр энэ дээр бол бас таныг илүү анхаарал тавьж ажилласаа илүү хянамгай байгаасаа мэдээж одоо хуулийн дагуу аливаа зүйл явагдах хэвээр. Хуулиас даваад ирэхээр л хим хэмжээ алдагдаад байгаа юм. Тэгэхээр энэ дээр бас анхаарч ажилласаа гэж үсмэр байна. За одоо